За сайн байцгаана уу, Төвшөөгийн подкаст эхэлж байна. За Төвшөөгийн подкаст маань Монгол улсын маань нийслэлд Улаанбаатар хотоос яг одоо золбоотойгоо холбогдоод байна. За тэгээ өмнө нь бол бид хоёр нэгэн киноны талаар бас ярьсан байгаа. Тэр подкастыг та бүхэн бас сонссон баха. За энэ удаа бид хоёр бас нэг арай өөр сэдвэр, тэр тундаас залуучууд руугаа чиглэсэн энэ сэдвэр бас ярий гэж бэлтгээд байна. За сайн уу, өдрийн мэнд хүргэе золбоо. За өдрийн мэнд, сайн сайхан юу байна? Зөө энүүгээр бол тайван сайхан дөө. Тэгэл ажилдаа явцгаагаал, тэгэл амархан амраал тэгэл байж байна. Харин Монголоор сайн сайх юу болж байна? За Монголд одоо сайхан дулаач чинь. Тэгээд цагаагаар одоо их сайхан уран дулаан болоод тэрийгэ дагаач гисэн хүмүүсийн зан харилцаа шаяг одоо бүх юм сайхан болж байгаа шүү дээ. Тэгин. Бас нэг жоохон хүүтрээд утаа мутаатай байхаар бас хүмүүс бас давхар бас нэлээд стресстэх байх л та тий. Тэгээ одоо ажилч жигдэрж явах шиг байна. Сая нэг хэсэг цагаан сар гэж бас нэлээд уух хугацаалтлаа. Зөв. За тэгэхээр энийг ийм би нэг ажиглаж харсан юм а. Одоо манай Монгол залуучууд маань бас нэг үе бодох юм бол нэлээд бас өөрийнхөө ховь хүний хөгжил те өөрийгөө хөгжүүлэх гэсэн тийм бодол илүүх суудсан байна. За тэгээ ер нь ингээд миний подкастны доош төгсөн ингээд бичиж байгаа тэр хандлт юу одоо хүсэл тедрийг ингээд харахаар ер нь яаж өөрийгөө хөгжүүлэх өшөө сайн өөрийгөө яаж нээх үү гэсэн тиймэрхүү мессеж комментууд нэлээд байдаг болчиход байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг өөрийгөө хөгжүүлэх нь энэ цаг үед бол болохгүй юм байна. Тэгжиж л бид нар урагшлах юм байна гэдгийг ойлгосон ойлголт нь юм болов гэж би хараадах. Өмнө нь бидрийг бол одоо намаг оюутан ч юм уу эсвэл манай аав гэж оюутан байхад 4 жилийн одоо их сургуулийн те коллежийн боловсрол эзэмшээл тэрүүгээрээ одоо насан туршдаа амьдрал өөрийн амьдралыг залгуулад яваад иж болдог болсон бол одоо энэ 21-р зуунд бол өдр болгон сурахгүй л бол ер нь хоцрогдох гол хаягдах гал гэдэг болцсон юм бэ те. Тэгэхээр зайлшгүй энэ хов хүний хөгжил өөрийгөө үргэлж цэнгэлж аптит хийж явах ёстой гэдэг юм л одоо тулгараад ирлээ л дээ. Энэ тал дээр чи нэг өөрийнхөө бодлыг хэлээд бас нэг энэ талаар өөрийгөө залуучууд маань хөгжүүлэх гэдэг тэр залуучуудад нэг чиглүүлж өгөөч. За энэ одоо чуг чиглүүлэх нь ашиг. Гэтэл ер нь миний бодож байгаа нэг анзаараад байгаа хитэн зүйлүүд байна л да. Одоо ялч биднес нэг юм цаг хугацаатай уралдаад шахалтанд ялч орж ирхэн л дээ. Орж ирхэж байгаа л да. Өмнө нь дөрөв жил сурсан зүйлээ ч юм уу эсвэл нэг ойр дур сурсан зүйлээ ч юм уу ингээд амьдраад болоод яваад идэгсэн бол одоо цаг ирэх тусам өрсөлдөө нэмэгдэж байгаа. Аа тэгээд бусад хүмүүс ч гэсэн одоо ингээд хөгжөөд ирж байна. Тэгэхээр бид ч гэсэн дагаад хөгжих ёстой болно. Тэгэхгүй бол одоо нөгөө байгалийн хуулиар бол нөгөө хөрснөөс арчигдэн шүү дээ. Тийм учраас бид бол амьдрах хэрэгтэй. Аа амьдрахаасаа гадна сутгах учиртай амьдрах хэрэгтэй. Тэгээд бас мөнгө саадлах хэрэгтэй тий, хангалуун сайхан тэгээд ийм үйлс хуурчин амьдрах ёстой гэв нэг наазахын хэрэгцээгээ хангаад за тэрнээсээ цаашаа нөгөө наазахын хэрэгцээгээ хангаад эхлэхээр дараагийн нөгөө нэг өөрийгөө хөгжүүлээд ирэхээр нөө олон нийтэд харилцах одоо хүсэл тийм ээ хэрэгцээ байна. За харилцуулна. За ингээд өөрийгөө бас хүчтэй гэж мэдэрхийг хүснэ тий. Энэ болгоо ингээд энэ юм цаашаа хаш явдаг гэхлээ нөө хүний өөрсдөг нь хөгжил те тэр юмний асуудал бол одоо явж эхэлж байгаа юм л та. Тэгээ мэдээч хэрэг ажил төрөл амжилттай явахад хүний харилцаа хөгжил мэдрэмж мэдлэг те эзэмж байгаа одоо эзэмсэн мэрэгжил тэгээ цааш та тэр мэрэгжил те хэрхэн мэрэгшиж байгаа гэвэл энэ асуудлууд хөндөгдөв. Ер нь хэл олон зүйл яригдаад эхлэх байх л та. Тэгэхээр за чи бид хамгийн гол нь ингэж л асуугаад одоо яг энэ хувь хүн өөрийнх нь хөгжилд анхаарч байгаа энэ залуучууд маань яг чиний бодлоор яг юунаас эхлэх ёстой вэ? Онлайнаас энэ мэдээлэл энэ бүгдийг суралцаж өөрийгөө апдейт хийх ёстой юу? Аль эсвэл ном тохимлоос уу? Яг хаанаас эхлэх ёстой вэ яг энэ цаг үед? Нэг зүйл их сонин шүү дээ. Одоо тухайн яг сошиалс уу гэдэг асуудал дээр бол бид их боломжтой амтах хэрэгтэй байна. За миний хувьд юу аягүй чухал вэ гэхээр мэдээч хүмүүжил гэдэг юм их чухал. Чудаа ойлго. За энэ асуудлыг бол эцэгчүүд маань хүүхдүүд
хүүхдтэйгээ харьцаа, харилцаа, за тэнд ямар сургууль сурч байна, ямар нийгэмд амьдарч байна гэж цааш явах бах л да. За тэгээд хүүхдтэй хас хэсвэлээд ингээд хөгжил, тэр хүүхдийн хөгжилд, тэр хүүхдийн боловсрол, тэр хүүхдийн хүмүүжилд анхаарат гэснээс ингээд маш их юм шалтгаалж байгаа. Ер нь хүүхэд төрөөд эхний 3 жил дотор тэр хүүхэд ямар хүүхэд болох вэ? Ер нь цаашд ямар хүн болох вэ гэдэг нь тодорхой болоод эхэлдэг гэж одоо юм хэд яриад байгаа. Одоо нэг ийм үг гэдэг л да. Хүүхдийн хүмүүжил 100 жилийн өмнөөс эхэлдэг гэж. За. Анхандаа сонсохыг сонь. Одоо ингэ бодоод үзэхээр юу гэхээр намайг төрөхөөс өмнөх 100 жилийн өмнө болж байгаа үйл явдал, тэр бүх ингэ үндэс суурь, одоо манай энэ нийгмийг бүрдүүлж байгаа энэ бүх ингэ түүх соёл, одоо үйл явдал нь эргүүлээ 100 жилийн дараа төрөх одоо бидний ч гэсэн ялгаагүй нөлөөлнө. Энэ бол чухал. Нэгд бол түүх болж нь одоо бидний сургамж болно. Хоёрдугаар энэ өнөөдрийн нийгэм, Монгол улс те одоо ардчлал энэ бүх юмыг одоо бий болоод ингээд миний энэ амьдрах орчин бий болох үндэс суурь тавигдаад ингээд явна гэдэг маань өөрөө бол бүх юм ингээд олон зуун жилийн дараа ч гэсэн дараачийн хүмүүс одоо нөлөөлдөг юм аа санаа. Тэгэхээр бид анхаарах ёстой байгаа юм л да. За хүүхдийн. За тэрийг бол одоо мэрэгчлэн хүмүүс ярих байна. За миний хувьд юу гэж харж байгаа юм гэхээр за залуусууд аль болох өөрсдөө хөгжүүлэх гэж оролдож эхэлж байна. За хаанаас эхлэхгүй гэдэг асуудал их чухал. Ямар ч чиг эхэлчих юм бол бас нэг тийм үр дүн гардаг. Эхлэн гэж нэг юм. За хаанаас эхлэхээ мэдэхгүй бол бас зүг. А тэгээд гол нь хаанаас эхлэх нь эхлэхээсээ гадна яг хаана очих вэ гэдгийг мэдэхгүй бол за бүр хийцүү. Тий, одоо бензин тус сайтай, сайн хөдөлгүүртэй машин байлаа гэд хаана бүрхий мэдэхгүй бол явсаар огоод бензин тус нь дуусаад машин эвдрэл дуусан шин. Үүнтэй идэхэд бид юу гэхэлэр олон зүйл дотор төөхгүй өөрийнхөө чиглэлийг л одоо хамгийн эхэлж олж авах хэрэгтэй гэж би хувьдаа ойлгодог. Одоо өөрийгөө хөгжүүлэх нь тулд шүү дээ. Тэгэхээр маш олон сорилттой тулгарна, олон зүйл хийж үзнэ гэдэг ч юм уу те. Эсвэл дуртай зүйлээрээ дагнаад явна гэдэг ч юм уу. За эсвэл энэ хэрэгцээтэй учраас би энийг сурна, за энэ амьдралаар амьдрна гэд ингэж явдаг ч юм уу. Гол нь хаана хүрэхгүй гэдгийг ойлгосон хүн болвол юу хийх вэ гэдгээ, юг хаанаас эхлэх болох вэ гэдгийг бол ойлгоно гэж одоо хараад байгаа. За одоо практик зүйл ярил л да. Одоо юунаас эхэлж вэ гэж. За. Айд бол өөрийгөө сорилтнд оруулах хэрэгтэй гэж бодож байна да. За. Оролцоотой байх хэрэгтэй гэж. Миний хувьд за зөвхөн миний хувьд гэдэг үг юм бол бид хүүхэд байхсан хүүхдийн байгууллагаар төрсөн. Мэдээч хэрэг хүүхдийн байгууллагаар явахаар олон давуу талтай бас олон сул талгах магадлалтай жишээ. За олны өмнө ярьж сурахаас ихсүүлээд хамт олонтой ажиллаж сурна тийм ээ. Яг үгийн одоо зөвхөн ангийнхаа хүүхдүүдтэй биш, зөвхөн байрныхаа хүүхдүүдтэй биш, бүр өөр өөр хотын, за баг заримдаа бүр өөр өөр улсын хүүхдүүдтэй харилцах шаардлага гардаг тийм ээ. Ингээд эхлэнгүүт хорвоо ертөнцийн хүүхд танилцаад эхлэн янз бүр хүнтэй уулзаад эхлэн тодорхой хэмжээнд бие даагаад эхлэн за ингэснээрээ маш их юм одоо өөр олж авч байгаа. Одоо ном сонин унснаас илүү их туршлага олж авч байгаа. Хүнтэй харилцах гэдэг асуудал. За ингээд хүүхд байхаас эхлээд явцсан. Тэгээ оюутан байхдаа чиг одоо чиг ингээд цайхан хүртэл одоо найрамдал туслан одоо олон улсын хүүхдийн найрамдлууд дээр 320 гаруй залуусын одоо 2 өдрийн үргэлжилсэн тийм сургалц зохион байгуулаад өнөөдөр дуусаад ирсэн. Улаанбаатар хотод ирсэн байж байна. За. Ингээд гэрчээтэй ингээд цааш явна. Тэгэхээр аливаа үйл ажиллагаанд ямар нэг сайн дурын үйл ажиллагаанд ч юм ингээд өөрийгөө сорьж оролцож явах хэрэгтэй. Ингэснээр өөрийгөө ч бас мотивац одоо өөрийгөө идэвхжүүлээд өөртөө урам зориг өгдөг. Бусд хүн ч гэсэн танд одоо урам зориг өгнө. Ингэснээр бас өөрийгөө хөгжүүлэх ихний алхмууд ингээд хийгдэж эхэлнэ гэж одоо мэдээч хэрэг зүгөө суугаад байгаа хүн бол хөгжихгүй. Бас ингээд хөдлөөд байгаа хүнд бол наазхан жижиг сажиг одоо юу гэдгийг ур чадвараа нэмэгдүүлэхээс олон зүйл нь тусгаар явна л та. Тэгэл ятгата нэг англ үг цээжлэг ч юм. Ятгата юм мундаг ярьж байгаа хүмүүс чинь ингэж ярих хэрэгтэй юм байна. Өө ингэж ярьдаг юм байна гэдэг ч юм. Тэгэл явах хаал л та.
энгийн зүйлний өгөхлөр хамгийн эхлээд хаашаа очих бодож болох хэрэгтэй. А одоо миний бодлоор бол алсын хараа гэж үгэлэх гэдэг амтай болох хэрэгтэй. Хоёр гэвэл та аливаа зүйл одоо оролцоо тавих хэрэгтэй. Оролцоогоор хамгийн хурдан юм сурдаг, хамгийн одоо өөртөө туршлага олж авдаг. Одоо мэдлэгч нэг юм да. Тэгэхээр ийм зүйл бол ийм хоёр зүйл бол том чухал юм аа гэж би одоо хараад байна. Зөв зөв. Тэгээ энд бас нэг ийм байна золбо. Би нэг ажиглаж харсан юм. Тэгээд ма яг л одоо мэдхгүй би одоо нэг 10 жил сурахгүй байгаа учраас яг л бидний үед бол 10 жилд бол ингээд багш нар бол ингээд яг нэг тодорхой нэг имийг бол ингээд заагаад те хүүхдтэд ингээд бүр багш нь ингээд бүр махчилж заагаад те ингээд бүр тодорхой ингээд бүх имийг ингээд сургаад дуусгасан байжээ. Бид нар бол ингээд сурчиж за энэ гадны энэ Европ энэ гадны за тэгээ Америк гэдрийн боловсролын юу эдрийг яг ингээ харахаар тэр заахаасаа илүүтэйгээр тэр хүүхэд тэр юмыг хаанаас яаж сурах вэ гэдэг тэр аргачлалын айгүй их заадаг юм шиг байна. Одоо энэ юу гээд. Тэгэхээр нөгөө хүүхэд чинь ингээд одоо жишээ альва нэг одоо 21-р зууны боловсрол миний бодлоор яг тэр л болцсон юм болов. Альва нэг шин юм гараад ирэхэд тэрийг хаанаас яаж хурдан сурж өөрийгөө аптит хийх тэр одоо тий механизмыг маш хурдан өөрийн болгоод 10 жилдээ өөрийн болгоод авцсан байгаа байхгүй нөхдөд. А нэг их юм сураагүй мдэггүй одоо ингээд Монгол хүүхдүүд ингээд энэ юуд идээр ирэхээр эсвэл 10 жил мэлтэрэ жухам амар сайн сурдаг. Бүр шууд ороод онд сураад том он дээрээ зүгээр ингээл төрүүлэл цойлол явчихдаг. Яагаад вэ гэхээр нөгөө Монгол тэр юу нэг ингээл төрүүлсэн байдаг. А ингээд амьдрал дээр ч юм уу тэдэн жилийн дараа нөгөө Монгол хүүхдүүд маань гүцэгтэй ирдэг. Тэг учир шалтгаан юу вэ гэхээр нөгөө шин юм руу чинь ингээд нөгөө ороод шин юм сурах тийм татал манай хүүхдүүд сураагүй. Яг хуучин юм аа ингээл амар сайн өөрийн болгоод авцсан. Шин технологич гэдэг юм уу шин юм гараад ирэнгүүт л өөрийн болгох тийм чадварын багш нар маань сургаагүй а эдний багш нар болохоор шин юмн дээр өөрийнхөө гэс аптит хийх тэр чадваруудын л хүүхдүүдээ суулгаад идэх юм бэл энэ тал дээр чамд ажигласан ч гэсэн юм уу харагдсан зүйл байгаа юу за энэ нөгөө нэг сүүлийн үед их яригдж байгаа нэг сэдв рүү хазаан л та энэ юу гэхээр нөгөө EQ гэж ярьдаг шүү дээ одоо хүн чинь өөрөө 10 чадамжтай 10 IQ байгаа нэг нь бол бас олон жилийн өмнөс IQ гэж ярьдагсан оюуны чадамж тийм ээ сэтгэгч чадамжийн асуудал ярьдагсан бол одоо EQ гэдэг зүйл бол их чухал болчлоо буюу одоо юм сэтгэлийн хат сэтгэлийн тэнхийг хэм удаа ийм асуудал өөргөө одоо цэнэглэх юм чадвар гэж хэлж ойлгож болох юм бас ийм чадвар том чухал боллоо гэдгийг хүндэж эхэлсэн одоо сүүлийн үед гэсэн шийдэг сайн удирдахчид сайн за одоо амжилт үзүүлж байгаа хүмүүс бол энэ чадвар нь илүү хөгжиж байна гэж. Энэ асуудал энэ одоо чадвар залууст суух хэвээр суулгах хэрэгтэй. Ингэжээч одоо тэр хүмүүстэй зэрэгцэж одоо олон нэг дэлхийн хэмжээнд гарч өсөлдөх боломжтой болгосон өвчин болж хөгжил гэж харж байгаа юм л да. Энэ асуудал руу орж ирэх гэж харж байна. А яг уу боловсролын системийг гэдэг нь манай Монголын боловсролын систем бол бас 4 4 жилээр эсвэл нэг сайдын солигдохоор энэ хамраал явдаг юм асуудал байгаа. А энэ бол багшийн ур чадвараас хамаарав. Тухайн хичээл юм ингээд ойлгоод явж байгаа. Тэр дотроос зарим хүүхд нь өөрөө дуртай зүйлийг болоод авч байгаа. Зарим нь урсгалаараа явж байгаа. Урсгалаараа явсаар байгаа л нэг ажил мэргэжилтэй бол урсгалаараа явсаар байгаа тэтгэвртэй гарддаг ийм асуудал үүс гэлтэй. Энд өөр өөрсдийн хувь заяа ингээд шийдэгдээ яваад байна шүү. А харин энэ дундаас бол өөрөө зөв юм болоод за харин цаашдаа шин зүйл суралцах яаж суралцах вэ шинэ юмтай тулгархаар яах вэ гэдэг асуудал тийм ээ энэ асуудлыг бол EQ гэдэг энэ чадамжийг одоо хөгжүүлж чадсанараа чадварыг хөгжүүлж чадсанаар бол давж гарах боломжтой гэж энэ одоо ямар чадварууд орж ирэх гэхээр за нэгд бол өөрийгөө одоо мотивацлах өөрийгөө одоо шавдуулах тийм шамдуулах ийм чадвар өөрийгөө одоо сэргийлгэл одоо ямар нэг ас байдлаар би ингээд мундаг их сургууль сураад юм сайжраад ингээд ирлээ шин зүйл гараад ирлээ а янз бүрийн чадварлаг хүн чахагдлаа бэрхшээл тохиолдоод бид бол амархан гутардаг ч юм тийм шантардаг асуудал үүдэг а үүнийг бол давж гарах чадвар бол хүмүүс суух хэрэгтэй энийг жишээ нь бол дуртай хүмүүс сонсдог юм дуртай зүйлээ хийх
За чухал үед одоо тодорхой хэмжээнд завсарлага аваад яадаг ч юм одоо өөрийгөө цэнэглэдэг ч юм уу тийм ээ гихчээтэй. А бас дараагийн зүйл нь болохоор өөрсдөө ингээд нөгөө сурах арга барил гэж байгаа. Сурах арга барил гэдэг бол би хувьдаа хүмүүс нөгөө нэг өөр өөрсдөө юм гэсэн арга барилтай байдаг гэж би хардаг. Одоо сайн амжилт үзүүлж байгаа юмс. За тэр дотор ямар арга барилуд байгаа юм гэхэлэр зарим хүмүүс бол хүнийг дагаж шийдэг юм. Ер нь дагаж шийдвэр нөгөө оролцоо гэж яриад байсан шүү дээ. Хүнийг дагаж шийх юм уу эсвэл хамтдаа ингээд шууд ажил руу дайраад ордог. За ингээд сурч байгаа хүмүүс байна. А зарим хүмүүс бол одоо ном сонин тэр нөгөө нэг судлах ёстой юм сайн судалж үзээ явж байгаа хүмүүс байна. Энэ хоёр хүмүүсийн ялгаа нь гэвэл дагаж орж байгаа хүмүүс бол маш хурдтай сурах боломжтой гэж харж байгаа. Тэгээд цаана голн зааж өгч байгаа ч юм хамт дагуулаа хийж байгаа юм бол бас сул тал нөгөө нэг сул талыг нь орхиод тийм ээ өөрөөсөө бол дав одоо давуу тал сайн эерэг талыг нь харж тэр ажлуудыг хийж байгаа учраас тэндээс бол залуучууд тухайн сурыг гэж оролдож байгаа хүмүүс бол маш хурдтай зөв юм сураад явах боломжтой гэж харагдав. Гэхдээ одоо бас л тэгэл хамгийн түрүүнд юу очих вэ гэхэлээ нөгөө нэг хаана хүрэх вэ гэдгийг мэдчихэж байгаа хүн бол юу сурах вэ гэдгийг мэднэ л гэсэн. А тэгж байгаа тохиолдолд тэр зүйл рүүгээ угаасаа дуртай ингээл яваад орчих. А тэргээд гээ хурдан сур. Ер нь бол дургууд хүчгүй гэж ахтар үг гэдэг шээ. Энд чинь хүн дуртай юм айгүй хурдан сурдаг. Тэгэхээр нөгөө нэг дуртай зүйлээ олох өөр хаашаа явж явах гэж байгааг л хамгийн түрүүнд мэдэх ёстой гэж ахлал энэ юм руу орчих. Зөв зөв. За нэг ийм бас нэг ийм одоо манай энэ Монголын залуучуу зарим нэг ингээд хүүхдүүд эдрийг харахаар айгүй тийм бүрэг хичимтгий өөрийгөө илэрхийлэх чадвар жоохон муу ч юм шиг эсвэл их татгшоогоо тийм хүүхдүүд бас ингээд байна л да. А тэгээд тэр хүүхдүүд за мэдээж тэр бас нэг гэр бүлийн хүмүүжилч гэдэг юм уу. За эсвэл нэг аав ээж нь их дуугаа аав нэг дуугаа гэдэг болохоор аа эсвэл аав ээж нь хүүхдтэйгээ тэр болгоно ингээд сэтгэлийн нуудлаа яриад байдгүй болохоор тэр ч юм уу ер нь яг яагаад ингээд тийм татгшоогоо бүрэг чимтхий тийм хүүхдүүд болчдгийг тэрийг бол тэр тухайн аав ээж юнеслийг хамаарч байгаа хүмүүжлээс нь хамаарч байгаа болов уу гэж би хардгийн. Тэгэхээр одоо яг нэгэн тэгээд өссөн байгаа хүүхдүүд маань одоо энэ нийгэмд энэ их чөлөөтэй энэ их харилцааны нийгэмд өөрийгөө илэрхийлэх чадвар суух хэрэгтэй болж ирж байна тий. Өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлдэг болж ирэх хэрэгтэй болж байна. Тэр залуучууд өнөөдөр яг яах хэвтэй вэ? Чиний бодлоор тий. Чи бас ингээд биш хөдөл олон Монгол залуучуудтай уулзаал ингээд явж байгаа тийм улсуудаас таарлаж л исэн бах тий. Тэр улсуудад чи яг юу гэж хэлэх вэ ер нь? Аа. За түрүүн би хэлжсэн хүүхдийн байгууллагаар явж байсан. Энэ маань нөгөө над аягүйх тус болсон. Одоо хүүхд тохсоо ингээд ангийнхныхаа өмнө гараад юм ярьдаг ч юм байсан л да. Тэгээд манай нэг юм тусламж яадаг. Манай байгалийн ухааны багш Мөхтала гэдэг багш байдаг байсан. Одоо гэсэн байгаал да. А тэр багш маань болохоор ингээд тухайн үед ингээд шүдний өвчин ч юм уу, толгойн өвчин юм уу яасан юм бүү ирээл заримдаа их одоо бодох нь бол бас шартцсан байдаг байсан уу гэж боддог. Яг нөхөр тэгчээд айгууд л хичээлээ зааж чадахгүй байж идэг байсан уу мэдхгүй. Одоо багш сонсоод одоо уурлахлах. Аа ирээд залбачиныг гараад юм яриад тах. Тэгээ би ангийнхныхаа өмнө гараад л юм ярьдгүйсэн. Яг юу яадаг байсан гэхээр их сонин үдсэн киногоо ч юм уу яриад те. Тухай BBC-ийн одоо орс хэл дээр орчуулж гардаг байсан. Живая природа амьд байгаль гэсэн баримт нэвтрүүлэг үздэг байсан. Тэр тухайн ингээ ярьдаг байсан. Энэ маань болохоор надад ингээ айгүй их хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Нүур хагараад ингэж байгаа. Тэгэхээр олонний өмнө гарч одоо ярих ч юм уу, олон нийтэд харилцах, бусдад санал бодлоо зөв илэрхийлж хаалцсан гэдэг маань бол үг зөв сонгохоос эхлүүлээд өөрийгөө зөв задлах тийм ээ, өөрийгөө одоо ичгэ болох гэх юм уу да одоо аль болох өөрийгөө солилцоод тулгуурлаж явах хэрэгтэй гэж хардаг. За одоо за би сайн нөгөө нэг ерөнхийдөө ингээд зарим хүмүүс тийм хичээл авахтаа бол олон нийтийн өмнө өөрийгөө хэрхэн зөв илэрхийлэх вэ гэдэг асуудлыг хүндэтгэв. За харин
зүгээр нийт дунд ингээд залуучууд дунд ч юм уу, найзууд дундаа ч юм уу ингээд яаж ирэх нь жоохон нүүрэнгүй байх хэрэгтэй юм би гэдэг тал дээр эхлээ бодлоо оалцчаад, дараа нь олон нийтийн мөн яаж ярьж болохгүй гэдэг нь би ярих гэж бодоод байна. Болж байна. Болно болно. Тэгэхээр за бүрэг эчимхэн хүмүүс гэж. За энэ бол янз бүрийн амьдралтай гэр бүлийн хүмүүжлэлтээс хамаарат энэ бүрэг эчимхэн байх хүмүүс байдаг. За ийм хүмүүс ч юм уу, ийм залуучууд болохоор тодорхой хэмжээ нийгмийн харилцаанд ингээд сатар ордог. За эсвэл зарим нэг зүйлээс ичдэг, эсвэл санаа зовдог, сэксүүлээд ийм нэрлэхүү ч юм уу, ийм байдлаас ингээд олон нийтээс холдчдаг тохиолдол байдаг. А эсвэл нөгөө нэг тодорхой хэмжээний өөрийн гэсэн хувийн амбиц байхгүй тийм ээ. За надтай надгүй ингээд явчихна гэдэг ч юм. А эсвэл нөгөө нэг тодорхой хэмжээний өөрийг хаана хүрэхээ тодорхойлоогүй өнөө маргааш шиг одоо харж авч байгаа ч юм уу. Эсвэл за өнөөдөр нэг ийм ажил хийгээд маргааш нэг ингээд өнгөрөөчүүл болчих гээд байна гэдэг ч юм байдлаар хардаг л да. Одоо жишээлбэл 10 жил байхад, за нэг 10 жил байхад одоо ингэдэг шүү дээ. За нэг 10 төгсч хийсэн гэдэг. Тэрнээс цааш нь юу юм хардггүй. Ер нь тэгжсэн да. Би л бас тэгжлээсэн. 10 төгс, за нэг төгсчүүл. Тэрнээс цааш яг юу ч төсөөлөхгүй байхгүй. Мэдэхгүй юм чинь. За тэгээд 10 төгсөөд ирсэн чинь их сургууль гэдэг нэг юм гарсан. Өө зөлөг гэл. Тэгээд 4 жилийн дараа за нэг их сургуулаа төгсч хийсэн. Тэгэл төгсөө гараад ирсэн чинь нөгөө амьдрал чинь сайн уу гэл. Ухчихгүй гой тосоод авахгүй штэ. Тасгаар алгадаал сэр чи. Наа чи одоо сургууль биш. Одоо чи өөрөө хийчээ гээл тий. Ингээд ухтаад авч. За тэгэнгүүт яа хочроо болохоо ойлоо. А тэгэнгүүт энд хамгийн чухал юм юу болоод тэгэхээр нөгөө харилцаа гэдэг зүйл аягүй чухал болоод тэгэлж. Одоо шин залуучууд, оюутан залуучууд дөнгө төгсч гарч ирээд ажилд орох гэдэг ч юм уу. А за учиргуу одоо ингээд гадаадд сургууль төгсч ирээд бас ажилд орох гээд ярьслага өгдөг ч юм уу. Ингээд онгот бол нөгөө харилцааны асуудал гараад ирдэг. За харилцааны асуудал дээр бол доголдолтой асуудлууд, за эсвэл хувь хүний өөрийнх нь ертөнцийг үзэх үзэл ч юм уу, тэрнээсээ хамаарад ингээд ажил төрөл тэнцэхгүй, эсвэл хүний дургуй гэдэг юм, эсвэл өөрийгөө буруу ойлгуулдаг юм уу, тийм ингээд янз бүр болоод байгаа юм тал байдгаа. За тэрэн дээр жишээ, хитэн жишээ дурдъя л да. За нэгд бол хүмүүс маань өөрсдөндөө аягүй ихтгэлгүй байдаг. А өөрсдөндөө яагаад ихтгэлгүй юм гэхэлээ тодорхой хэмжээнд нөгөө мэдхгүй зүйлдэд хүн ер нь ихтгэлгүй байдаг. А эсвэл чадахгүй зүйлдэд ч юм. А хоёр гэвэл сайн бэлдээгүй зүйлдэд бол нь ихтгэлгүй байдаг. Одоо тухайн ярилцлага ч юм уу, эсвэл ихтгэл яриа, уулзалтанд бэлтгэлгүй учраас, мэдхгүй байгаа учраас өөртөө ихтгэлгүй. Өөртөө ихтгэлгүй байна гэдэг маань та чад одоо жишээлбэл та нэг цаас нуглаад гоё онгоц хийдэг чадвараа мондөг чадвартай ярина, өөртөө ихтгэлгүй байна гэдэг маань одоо 100% хийхээс юм зүйлээр 70% хийдэг ч юм ийм эрсдэл дагуулдаг. Тэр учраас өөртөндөө ихтгэлтэй болох хэрэгтэй. А ихтгэлтэй байна гэдэг маань бас буруу зүйл дээр ихтгэлтэй байвал тэгээ бүр буруу юм л тийм шүү дээ. Тэр учраас зөв зүйтэй зүйлийг суралцаж ингэж явж явах ёстой гэж хараад байгаа. За өөртөө ихтгэлтэй байх асуудал. За дараагийн юм юу гэхээр яаж өөртөө ихтгэлтэй болд юм бэ гэж. За миний хувьд бол хэрхэн өөртөө ихтгэлтэй болж ирсэн та одоо бодлоо хуваалцах зүйтэй байх л та. А за өөр ном сонин дээр тарвал бас өөр зүйл ярьдаг. За яаж өөртөө ихтгэлтэй болох гэхээр миний бодлоор айл болох өөрийгөө дайчилж нөө олонний өмнө гарч байх хэрэгтэй гэж. Одоо оюутан байхад наттай хамт ингээд парламентын мэтгэлцээнээр явдгуулсан инхват гэж залуу. За. Одоо бол мундаг гэдэг болсон. Аанх ингээд парламентын мэтгэлцээнд орохоор явж байгаад ярьж явж байгаад нөгөө гацчихдаг. Таг гатна. Тэгээд гэл ингээд тэнгүүд нөхөр яадаг вэ гэхэлэр яадаг гэсэн мэт юм нөгөө эндрийн ар зогсож чад хөлөө ингээд гид дэвшилдэг гэсэн. Нэг хөлөө. Тас гэл. За. Одоо бараг шүүгч нээлтгч нь ингээд цочиж байгаа байхгүй. За. Тэнгүүд өөрөх үг нь ороод ирж байгаа. Тэгээ цааш ингэ яриад явдаг гэсэн. Тэгээ энэ чинь өөрийгөө ингээд тодорхой хэмжээнд дайчилж штеп, өөрийгөө хөгжүүлж штеп. Тэгээ чадахгүй болоод ирэнгүүт ямар нэг арга сэдээд тэр аргаа олоод тэр аргаараа өөрийгөө ингээд эмчлээд ингээд цааш явж гэнэ гэсэн үг багхгүй. Тэгээ тэр залуу ингээд ихтэл одоо бол олон юм гараад бүр ингээд ихтэл яг юм штеп. Одоо их мундаг ярддаг тийм залуу болцсон байгаа.
Тэгээд давж туулаад өөрийнхөө бэрхшээлийг давж туулаад. За, энэ гихчээд ингэ өөрийгөө аль болох дайчлаад олон юм гарч ярих боломж олгож ивэл тэр одоо гарч ярьдаг хүмүүстэй уулздаг ийм байх хэрэгтэй. Ингэснээр тодорхой хэмжээнд маш олон зүйл суралцах боломжтой. Одоо хүнтэй яаж харьцах вэ? Хэрвээ урдаас чинь хүн инээгээд ингээд ажил ирж байна уу? Эсвэл ууртаагаар өнөөдөр байна уу гэх юм бэ? Хүнийг ажилж эхлэнэ л дээ. Одоо юу гэдэг юм бэ? Нэг юм өгөөд байхгүй. Харилцаа гэдэг бол хамгийн гим хоргүй авилгал юм аа гэж. Одоо та ямар нэгэн мөнгө төгрөг өгөхгүй, хууль зөрчихгүй хэрнээ та хүнтэй зөв сайхан харилцаж чадах юм бол тэгээд эргүүлээ тэр хүнд гой урам зориг юм уу сайхан үг билгэж чадах юм бол эргүүлээ танд ирэх одоо ашигтай одоо хилцээр одоо ашигтай зүйлүүд бол маш их гарах боломжтой. Тэгээд энэ бол маш гим хоргүй айгу зөв хариу юу одоо авилгал гэдэг нэг онцлогоор хилчиж байгаа юм л да. Тэгэхээр өөртөө ихтгэлтэй хүн бусдад бас ихтгэл өгч чаддаг. Тийм. За дараагийн нэг чухал зүйл нь юу вэ гэхээр за ингээд өөрийгөө байнга сорилтонд гаргаад өөрөө ингээд яваад байгаа юм гэдэг олон зүйл суралцаад байна. За дараагийн нэг зүйл нь хүнд сайхан үг хэлж сурах хэрэгтэй. За манай монголчууд байдаг нэг том алдаа бол хүнийг магтаж юм сайхан үгээр одоо дайлж чадахгүй чаддгүй тохиолдол их байдаг. Одоо жишээлбэл гой хувцастай бол гой хувцастай нэг хэлж чаддаг ч юм уу тий. Эсвэл нөө хэлгүүд нэмэгдэж юу яриад байгаа юм гээл тий. Эргээг тэрийг хүлээж сонстдгүй юм шиг надад санагдсан шүү дээ. Яг зөв сонсч чаддгүй тий. Эвгүйлдэ. Одоо нэг ийм дасгал гэдэг юм. Хоёр одоо сургалтын дээр ашигладаг арга. Ахаа. Хоёр хүнийг ингээд өвдгийг нийлүүлээд урдаас нэг сандалтаар харуулж суулгаа. За. Тэгээд ингээд одоо хоёр сайн мэддэг найз их гэсэн үг л дээ. Суулгаад урд урдаас нь харуулаа. За та ингээд минутын турш ингээд 20 сайн тэр найзынхаа талаар 20 сайхан одоо сайн чанарыг нь сайн талыг нь магтаад өөрт нь ингээд өөдөөс нь харж байгаа хэл гэдэг даалгавар өгөх байхгүй. За тэгээд хилээд ингээд хүмүүс олон ингээд зэрэг эхэлж байгаа. Минутын дотор ингээд шаагалдаа эхэлнэ шүү дээ. За чи юм шүү, чи юм шүү гэдэг. Тэгээд та нар гэдэг эргэтний тийм асуудал яаж болох вэ? Одоо гой хөлтэй, гой гартаа гэж ярихгүй гэж байгаа байхгүй. За ингээд онгот ингээд байдлыг ажиглан гоц зарим хүн гал хичээл доош хараад инээгээл ер нь ингээд гоё инээс хэлж байгаа юм. За тэмүүтэ эргүүлээд дараагийн 1 минутын дээр нахаад нөгөө хүн рүү буцаад одоо махт гэдэг. За ингээд үзэнгүүт болохоор бүгд нэг тийм гоё ингээд инээс хэлсэн сайхан болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ юм ихээр би хэрвээ минут тутамд ингээд нэг хүнд 1000 төгрөг өгөөд байвал 60 секундын аюу секунд толгоно 1000 төгрөг хүнд өгөөд байвал нөгөө нэг 60 секундын дараа надаас 60000 төгрөг байхгүй болчихно. А нөгөө хүнд 60000 төгрөгтэй болчихно. А харин харилцаа бол та ингээс гой сайх үг харамлахгүйгээр өгөөл байх юм бол нэгд бол тэр хүнд аюу гоо сэтгэл хангамж буюу одоо юм сайхан сэтгэл хангамж очно. А тэгтээ надаас юу ч хорохдохгүй. Ингэснээр энэ бол өөрөө харилцааны оо нэг нэгэнд урам өгдөг зүйл юм аа хамгийн гоё авууштай гоё зүйл واخгүй аа тэрний харин бид яаж өглөө хүмүүсээс нэг нэгнээс сайхан үг харамлаад гэдэг л та эсвэл яаж хийх учраа олно аа үтээ зүгээр л адгалж адгийн наад зах нь ингээ сайхан харагдчихээн хүү чи өнөөдөр ямар гоё хувцлаава гэж хэлэхэд үгүй зарим усуд хэлдгийг тэгээ зарим манай монголчууд байна тэрийг яг зөв хүлээж авдггүй чив гуцаад байгаа наавд оромжлоод байгаа юм уу тийч гэж яах шиг тий нэг тийм нэг тиймэрхүү байдлаар хүлээж аваад байгаа нөгөө юм чи дахиад хизээч тэр хүн тэр үгийг хэлэхгүй болчихж байгаа байхгүй яах вэ зөв тэргээ зөв олж хэлэх хэрэгтэй зөв цагт нь тий эргүүлээд гол битнес яг юу гэж харилцах бас мэддгүү толомддаг тохиолдол байдаг шүү дээ одоо чи бас яг хэлж байгаа хэл та бас тий би бас ичимхи одоо нэх гой энд бүсэхгүй ирээл хүү залбаа шүү дээ чи өнөөдөр ийм тийм харагдаж байна гэл Одоо саяхан Америкт нэг хэдэн жил болж байгаа гэсэн манай нэг танил найз нэг өдөр өрөөнд манаач. Хүү сайн уу залбуу. Чи чи одоо өмнө хөөрхөн лсэн над цаг хөөрхөн хэвээр байна гэсэн чи би ингэ хэлчихэж байгаа. Би амар нэг барагтлаад хүм хөөрхөн гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр чи амар тулгамж байгаа чинь. За юу лээ гээл. За сайн уу ажил сайн уу? За хийчихсэн гэсэн. Оо тэндээ. А
Хайрын гэдгээл байжлаа шүү дээ. Тэгэхээр одоо өөр юу үзэх юм бэ? Тэргүүлэл би усны бодгоо хариуг нь барьж байгаа юм л да. Тэгэл чи ч гэсэн өстой гоё харагдчихээн. Өстой одоо юу гэдэг аюу гол турцлаа хэлээ л дээ. Тэрний шууд яг хилгэхээр бас эвгүйс واخхой өмнө ч Гэхдээ энэ үгүйс гэж байгаа юм. гадныхаа чи яг тэр тал дээр бүр айгүй гоё би би нэг ингээд хөндлөгөөс харж байгаа надад ингээд би би нэгэ гошгоруулаад байгаа чим шиг харагдаж байгаа бохгүй. А гítэл тэр чин ингээд би биэндээ бүр хилээ сурцсан байдаг юм. Энэ л харилцаа энэ юу л айгүй хэрэгтэй юм шиг надад санагдсан. Тэгээ би биенийхээ тэр одоо энэ бол тий том зэвсэгэлтэй. Тийм учраас энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Тий. Бид одоо жишээлбэл учиргуу хүмүүстэй мундаг одоо уран илтгэдэггүй маа гэхэд хүн тайхан хэлээд сурчих юм бол бас энэ маш том нэмэх оноо гэсэн тий гэж харж байгаа. Яг зөв үгийн зөв цагт нь тий төрүүний чиний илтгэл. Тий тий. Дараагийн нэг зүйл нь юу гэхээр одоо жишээлбэл хэм сайхан хүн махтдаг үгийг өөрсдөө бэлдэж болно л доо. Тий одоо гэртээ бэлдээд нэг за ер нь эмхтүүнд нэг ингэж шилдэг хитэн махтартай болчих тий. За эмхтүүнд ингэдэг за бас хит юм долгонсон биш байдлаар айтайхан үйлчдэг. За ийм бодолтой. За хүнд нэг ийм өрөөл хилчдэг болъё гэх тий. Ингээ магадгүй бэлдэж болох байхгүй. Ер нь хүн бэлтгэл сайтай байх тусмаа л алдаа баг гаргадаг шүү дээ. Тэгэхээр өөрөлдсөл тэгж бэлдэж болно. За дараагийн нэг чухал юм юу гэхээр та нөгөө нэг ажилд орох гээд уулзч байгаа залуучууд гэдэг л та. Тэнгүүт би ч гэсэн гэл өмнө олон компани одоо хувийн компани ярилцлаганд ороод тэ хүмүүстэй уулзаал. За тэгэл бас бусад ингээд хүний нөөцээр ажилладаг манай найзуудтай уулзаал. За дээрэс нь би ч өөр хүн ажилд авах гээд ярилцлага хийгээл ингээд хэлсэн. Тэгээ ерөнхийдөө ингэдэг юм байна лээ л тэ. Одоо юу хийж чадах вэ гэдгээ өөртөө бас зарим хүмүүс маань мэддэг юм шүү. Аа. За чи энийг чадах уу гэж асуучих юм бол го чадхаллах л да чадна. Эсвэл юу ч хамаагүй чадна л гээл те. Яг юу чадах вэ гэдэг нэг нэг тодорхойлж харуулах хэрэгтэй шүү дээ. Тэ. Одоо жишээлбэл а би бол ингэж чадна. Одоо би энэ маркетингийн асуудал одоо энэ бүтээгдэхүүнийг сурталчлахад бол би ингэж судлаад тийм ээ тэр дор нь учиргүй одоо сайн мэдгүй байж болно шүү дээ. А гэхдээ тодорхой ийм дараалтай зүйл ирж болно шүү дээ. Одоо энэ бүтээгдэхүүн чинь би сурталчлахын тулд мэдээж хэрэг ингэж судалгаа хийнэ. А тэгээд би харин энэ дээр чинь ийм ийм зүйлийг бол хийж өгч хийж чадах байх гэж бодож байна. А тэгээд энэний дараа дээр бол харин төлөвлөгөө гараад төсөв гараад ингэж явуулах боломжтой гэдэг ч юм уу. Яж болно шүү дээ. Аа, ихгүйгээр болохоор яг юу хийж чадхаа мэддгүү залуучууд маш их байгаа юм. Тэгээ трийг айгүй зөв илэрхийлж хэл сурах гэсэн. Хоёрдугт одоо нөгөө нэг сая махтна гэдэг шиг тийм ээ. Тэр чинь бол айгүй чухал өндөр хандлт авдаг. Аа, гэтээ ер нь гол анхаарах ёстой зүйл бол угаасаа хүнд ерг сайхан сэтгэл төрүүлэхин тулд айгүй зөв магтаалын хилж явах хэрэгтэй гэсэн үг байгаад. А тэгэл эргээгээд бас хилдэг байхынхаа хэрэг эргээгээд нөгөө хүндээ бас ингээд зөв хариултыг өг чаддаг байхыг сурах хэрэгтэй юм шиг бас надад санагдсан тий. Тий одоо жишээ нь та чамд ингээд түрүүнд яг хэлэхэд эргээгээд бид нар бас тэр юуг ингээд ичээ санаа зовоод ингээд дуугүй байгаад чаддгүй эргээгээд чамд тэр сайхан мэдрэмжийг өгсөн хүнд эргээгээд тэр сайхан мэдрэмжийг тэр хүнд өгөхөөр үгнүүдийг бас чич бас их сайхан байна чич бас энэ дээр айгүй амжилттай байдэн штэ ч гэдэг юм уу те ингээд магтахт нь ингээч бас харилцсан ингээд юу яах нь илүү чухал юм шиг надад санагдсан. Итэр бол тэр тал дээр бол мундаг юм а гадныхнаас тэр тал дээр сурах юм их байна нэрэ. Би нэг мотивац тэр ингээд одоо ингээд улам цааш нь ингээд ирдлэж үгүй чи нэг чадна яагаад гэвэл би ингээд чадсан чи намайг хар би чамд туслая гээл ингээд те чадахгүй байгаа нэгэндээ ингээд одоо ингээд явуулж байгаа эдрийг ингээд харахаар хэвчээ үнэхээр бахархмаар байгаа хөөхгүй. Тэгээд энэ дээр бас нэг залбаа би чам нэг юм хэлье. Нэг иймийг би нэг ажиглаж харсан. Одоо Монголд байхад заяа би хүнээс асууж ирсэн л та. Би яаж мөнгөтэй болох вэ гээл асууж хахад Монголд байгаа дийлэнх улсууд одоо би жишээ нэгэл чамаас ингээд асуухад чи бизнес хийх гэж надад хариулах байх. Би бол зөндөө усуудаас тийм сонсч байсан. Би яаж мөнгөтэй болох уу гээл тэгэхээр бизнес хийгээл. А эргээд би энд хурж ирээ шивээд усуудаас энэ гадныхнаас би яаж мөнгөтэй болох уу гэж асуухаар ажил хий гэж хэлэх юм.
Хинч надад бизнес хий гэж хэлэхгүй. Тэгэхээр энд нэг ялгаа байна те. Энд мөнгөтэй болыг чи хүсэх юм бол ажил хий гэдэг ойлголт бол бүхэн бүхэнд нь байна. А манай Монгол болохоор мөнгөтэй болыг бол бизнес хийх ёстой байна гэдэг ойлголт байгаад байгаа юм. Юу ажил хийх юм бол мөнгөтэй болохгүй, бизнес хийх юм бол би мөнгөтэй болох юм байна гэдэг ойлголт яваад байна уу та гэдэг би нэг тийм юм ийг ажиглаж харсан байхгүй. Энэ тал дээр чи юу гэж хэлэх вэ? Миний бодлоор бол ажил гэдэг чинь өөр ерөнхий нэр, а бизнес ч гэсэн ерөнхий нэр, гэхдээ арай өөр хоёр одоо зүйл хэлжлээ шүү дээ. Тэгээд ажил гэхээр одоо яг ямар ажлыг ажил гэдэг байгаа юм бол, а бизнес гэхээр яг ямар бизнес гэдэг байгаа юм бол тийм. Яг өрийн албанд ч юм уу, эсвэл ингээд юм нэг компанид ор ч юм уу, нэг удирдлагтай хүмүүсийн доор ингээд орохоор болдгоомаа гэдэг юм санаад бодвол хэлж байгаа байх. Ер нь тэгээд манай залуучууд ч нөө эхлээд ажиллаж явж байгаа өөр компанид ч юм уу, төрийн албанд ажиллаж явж байгаа тусдаа бизнесээ эрхлээд тусдаа гардаг тохиолдол үзэнд байгаа шүү дээ. Тэгээд амжилт хүрч байгаа ч байгаа, тэгээд дөнгөн дан явж байгаа ч байгаа, тийм янз бүр. Тэр нь өөрсөндөө бас амарч байдаг байна. Тэгэхээр би зүгээр хувьдаа утгах нэ нэг ялгааг болгох гэж хараад байна. Зүгээр бизнес гэдэг бол бас өөрсдөө сорьж байгаа юм гоё зүйл шүү дээ. Тодорхой хэмжээний эрсдэл үүсчин, өөрөө хариуцлага үүсчин. Тэгээд шинэ зүйл хийх гэж оролдоно. Эсвэл тэг юу гэдгийг өөрийгөө уламж сорьж хөгжүүлэх зүйл гэж харж байгаа л да. Одоо төрийн албанд байхаар ч нь бол янз бүр шүү дээ. Зарим төрийн албаны хийж байгаа ажил мэргэжлийн үйл одоо зарим нь жоохон хийгэрч байгаа юм шиг харагдана. А зарим нь бол одоо хамаг ажилдаа нуглаад хөрхий яваад байгаа юм шиг харагдана. Тэгээд бодоод үзэхээр төрийн алба бизнес хоёрыг ялгаж л хийсэн юм болов уу манайх гэж л ойлгож байна. Үгүй тэрд би зүгээр хүмүүсээс асуухаар л тэгдгэл дээ надад бол. Тэгэхээр би энийг юу гэж харсан бэ? Юу гэж ойлгосон бэ гэхээр манай монголчууд болохоор ингээд нэг жоох мөнгөтэй яг л нөгөө чиний төрөний хэлдгээр ингээд залуучууд нэг өөрсдийгөө тий бас нэг өөрийгөө тийжээгээд өөрийг ингээд цааш нь авч явах нэг тийм үнэт зүйлтэй мөнгөтэй болохын тулд одоо байгаа Монголын нийгэм бол өөрийн гэсэн бизнес эрхлэх юм бол тийм төвшөнд очино гэсэн ойлголт нэлэгкүүдэ яваад байна уу? Гадныхан болохоор чи ажил хийжээч чи яг тэр төвшөнд очино гэдэг юу бол нэлэгкүүд нь байгаад байгаа. Ажил хийж чи цалин аав, цалинтай байх юм бол чи татвар төлнө, татвар төлж явах, даатгал төлж явах цагт бол чи бол яг энэ одоо нийгэмд бол маш тийм одоо тий одоо ямарч асуудалгүй амьдрч чаднаа, мөнгөний ямарч проблемгүй амьдрч чаднаа гэдэг тийм ойлголтыг бол бүгдд нь бол нийгмийн өөрөө тийм учраас суулгацсан байна гэж би л тэгж харсан. Манай Монголд бол бизнес хийж мөнгөтэй байхгүй бол тий зүгээр хүний дор ажил хийдэг ажилчин байх юм бол яг хүссэн хэмжээгээр бас тэр болгон бас эрүүл мэндийн тал дээрч тэр одоо бусад тэр боловсролын тал дээрч бас нэг чөлөөтэй амьдрах тийм нийгэм байна уугүй юу гэдэг бас нэг ялгаа нь энэ чэнээс айгүй тодорхой харагдчихж байгаа юм бодлоо би бодсон. Яг би хувьд ингэж харж байгаа л да. Одоо хүн мөнгөтэй болохын тулд манайхан нэг ийм хүсэл идэв шүү дээ. Одоо онгойч яваад идэв. За ер нь нэг ажилд орё до бүтэн жил нөөтийн сумтай хочих нь үгүй юу гэж хүлээхээ гээд. Тэгээ нөө эсвэл юу гэдгийг нөө төрөвчөө даллаад бүтэн жил хүлээлээ мөнгө олдохгүй юм байна ажилд орё гэдэг чинь онгойнод явдаг шүү дээ. Тэгээ энэ юу гэхэлэр хошигнол гэдэг чинь өөрөө үнний зэвсэг гэж яддаг байхгүй. За. Тэгэхээр бас нөгөөтэйгүр их амархан аргаар мөнгө олох гэсэн хүмүүс байдаг. За тэр хүмүүс бол яаж шууд л нэг бизнес хийгээл юм шууд нөө хаа нэвтрүүлээл шууд стартап хийгээл мөнгөтэй олчихсан гэдэг юм бас бодол байдаг баг. Гэтэл бас нөгөөтэйгүр маш хөдөлмөрлөж энэ мөнгө төгрөг олдог, амжилт ахуй дээшилдэг гэдгийг ойлгох ёстой л доо. Тэгээд журмаараа тэгж явах тал дээр бол их яардаг бах манай монголчууд. Тэр утгаасаач бизнес хийж шууд одоо мөнгө төлөх гэвэл одоо ингэ чи төрийн байгууллага чинь ямар нэг газар ороод ажиллах юм бол амар удна гэдэг ч юм уу, ийм үзэл бодол байдаг бах гэж бодож байгаа. За, залбоогоосоо бас нэг юм асууя. Одоо энэ гадаадад ирээд яг ингээ ажил хийгээд одоо 10 хэдэн жил болсон, 15 6 жил болсон усуд бас тэр болох яг Монголд тий энэ нийгмийн байдлын систем одоо яг энэ цаг мөчид
ямар байгааг бас тэр болгон бас мэдэхгүй хуучныхаараа яваад байгаа нэг тим ажиглагдаад идэхгүй ярьж байгаа хэлж байгааг сонсохоор чи одоо яг байгаа хүний хувьд чи одоо бас яг төрийн албан хаагчаар ажиллаж байна тий? Бас нэг улсад ажиллаж байгаа татвар төлөө нийгмийн даатгал төлөө явж байгаа хүний хувьд нэг яг одоогийн байдлыг нэг хэлээч. Бид нар ингээд төлөө явж гин эргээхэд нийгмээсээ Монголын өнөөдрийн байгаа нийгмээсээ төснийхөө хэрээр юу авч чадчихна? Эргээхэд юу одоо те хангамжийг өгч чадчихна? Энэ тал дээр яг чи нэг яг бодит байдлыг нэг хэлээч. За, юу хэмдэ? Энд чинь нөө 4 жил тутамд төр засаг солигдчихжээ тэ. За, энэ хэрээрээ 4 жил тутам минь нэг юм сонь. За, тэгээ бизнесийн хувьд ч гэсэн хүмүүст одоо энэ төр засгаас гарч байгаа шийдвэр нь хүртэл айхтар нөлөөлж байгаа. За, тэр уул уурхай юм уу, томоохон компани үйл ажиллагаа гэхэл ингээд олон зүйл ингээд энэ 4 жилийн циклд орцсон юм шиг ийм байдалтай байгаа юм л да. А, хоёр дахь гэвэл энэ том одоо компаниуд нөгөө нэг өөрсдөө улс төрийн гарцтай байж ийж бас их явж байна. Одоо жижиг дунд үйлдвэрлэл явуулыг гэхээр банкнуудын хүүн өндөр байгаа гэдэг. За, тэгээд нөгөө барьцаалтан зээлдүүлж одоо барьцаа гэхлээр залуучууд мөнгө байдгүй ч юм уу. Байр орон авъя гэхлээр 30% нь байдгүй ч юм уу. Ингээл асуудал их байна л да. Одоо дундаж давхаргал бага байна гэсэн бидэнд. Дундаж давхарга нь бол цөөхөн хэдэн хүн байгаад байдаг. А, тэр цөөхөн хэдийгээ бас бид цаа ойлгодгүй ч юм хүлээж авдаггүй. Тэгээд нэг манай дотоод үүдэг нэг том үзэл бодлын төрчилт юм бол мөнгөтэй хүн баян хүн гэхээр муу хүн. Үгүй ятгах ёстой хүн. Ядуу байгаа бид бол үнэхээр л шударга явж байгаа. Тэгээд бид бол одоо энэ баячуудаас олоод ядуу явж байгаа гэдэг чинь. Яг нь энэ бол хоёр талтай байх байна. Зарим нэг нь бол хоол бос зүйл хийгээд өнөөдөр олон хүний одоо боломжийг хагаад явж иж болох юм. Аа, зарим нэг хэсэг нь хүмүүс нь бол үнэхээр чартахаар хичээгээд үргэлж цаг амьдарч байгаа хүмүүс байна тийм. Ингээд одоод үзэхэр бол маш олон шударга бос зүйл бол энэ Монгол улсад болж байна. За, чадлаараа ингээд ажиллах гэсэн хүмүүс хүртэл одоо төрийн олон хүн сурталтай тулгарч байна. За, бас их хэтэрхий танил талахдаг ийм сонирн байдал байна. За, хүмүүсийн харилцааны соёл ч гэсэн асуудал байна. Олон нийтийн газар бие авч явж байгаа байдал ч гэсэн одоо зарим хүмүүстэй харьцахад хүртэл хэцүү байдаг юм. Энэ олон асуудал, за, тэгээд замын түгжрээ ингээд олон хүмүүсийн стресс гээд ингээд ингээд бүгдийг ингээд хараад ахаар юу ч харагдаж байгаа юм тэгэхээр бид өөрсдийн нөгөө нэг наад зах юм анхдагч хэрэгцээнүүдээс эхлүүлээд нийгэмтэй харилцах, нийгэмд орж ажиллах хөдөлмөрлөх ингээд хэрэгцээ бид хангахдахгүй байгаас гадна бид бас тэдгээр хэрэгцээ одоо тэрнтэй дүйцгэж үүргээ бас тодорхой хэмжээнд ойлгохгүй тэрийг одоо хүлийн зөвшөөрч түүнийхээ төлөө зүтгэхгүй байгаа юм асуудлууд бас харагдаад байна. Тэгээд гаднаас ирж байгаа залуучуудтай ингээд уулзах үүсгэр бол заста Монгол дээр сайхан ажиллаж амьдрыг ирээд зарим нь болж өгөхгүй буцаж байгаа хүмүүс ч байна. Зарим нь одоо чартахаараа үлдсэн хүмүүс байж лээ. Тэгээд бүх юм нь яваал тэр улс төрийн гэдэг ч юм уу. За, тэр дараг цэргийн танил талхын гэдэг ч юм уу. Ийм асуудлууд төр очоод их олон удаа гэж хантаац мөрөгж байгаа асуудал байна л да. Ийм л миний санаа зовж байгаа. Эдгээр одоо хүмүүс маань бизнес эрхлэхэд ижил төвчний гараанаас ямар нэгэн дарамтгүйгээр тий бүх юм нь хуульчны дагуу ингээд явдаг болвол юм олон юм л цааш явах гэдэг. Гэтэ энэ маань өөр үнэхээр одоо юу гэж хэлмээр юм бэ? Үнэхээр одоо бас хэцүү байдалтай байдаг л гэдэг юм. Олон хүнээс сонсч байна л да. Харин эн чинь л одоо яг нөгөө л хоёулынгийн нөгөө төрөний ярианы сэдвээ ихэнт манай залуучууд маань өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлэхдээ их юм уу? Өөрөө яг юу хүсэж байгаагаа бас мэдэхгүй байгаагийн одоо үр дүн. А, тэгээд одоо зоригтой тэр бүгдээ ингээ хэлж ярь чадахгүй. Уг нь бол одоо энэ улс их оронт чи арт түмэн
энэ нийгмийг бүрдүүлж байгаа нар тум нь хамгийн хүчирхэг байдаг юм биш үү? Юу нь тэрийг бол энд хурж ирээд мэдчихээн. А манай Монголд бол альва нэг албан тушаалтан бол хамгийн хүчтэй байдаг. Тэгээд тэр ард түмнээ ямарваа нэгэн байдлаар гацаа чиний хилдгээр хана мөргүүлдэг. Уг нь болоод тэр албан тушаалтан гэдэг нь тэр хүн чинь одоо тэр ард түмэг сайхан амьдруулъя л гэж одоо сайн сайхан болгоё гэж гарч ирсэн мэт л эргээгээд ард түмэн туслаач энэ дэр намайг нэг ингээд сайхан бизнес хийх ч юм уу сайхан ажиллахад сайхан ингээд явхад минь туслаач гэж ингээд гаргасан байтал нөгөөдхөн дээрээ гараад ингээд нэг тэр зарчмыг л манай Монгол залуучууд маань одоо тэгтээ доороос гарч иж байгаа залуучууд үзэл бодол их гоё чөлөөтэй илэрхийлдэг болж юм их зөв хардаг болж энэ бүх байдлаар их хөгжүүлж шүү цаашаа цэвэрлэх л ёстой юм шиг надад харагдсан. Тийм. Одоо юу л дээ? Миний бодлоор бол 70 он 60 оныхан бол одоогийн байдлаар төр албан тушаал томоохон ингээд том томоод албан тушаал яг юм тодорхой хэмжээнд Монгол улс чинь олон хүний ирээдүйг тодорхой хэмжээнд шийдвэрч хэмжээнд шийдвэр гаргаад удирдах түвшинд ажиллаад ингээд явж байгаа. За энэ хүмүүсийн маань үзэл бодол бас хаана байна вэ гэхэлэр нэг залуучуудаа хэрхэн үнэлж байна вэ гэхэлэр бас их сонирхол. За, зарим нь бол залуучуудад дэмжиж гэж байгаа. Зарим нь бол энэ залуучууд болж бүтэхгүй байна гэдэг асуудал үүсэж байна. А тэгсэн эргүүлээд бас залуучууд маань юу гэхээр энэ агш нар чинь бас болохгүй байна гэдэг чинь. Энэ хоорондын зөрчил нөгөө нэг нэг хөлийн зөвшөөрөхгүй, нэг нэгэ дэмждэггүй ч юм уу. Ийм байдал одоо байгаа нь бас нөгөө тэгүр жоох асуудалтай болчихж байгаа юм л да. А тэгээд нөгөө нэг төрийн байгууллагат ч юм уу өөр газар харилцааны соёлоос эсвэл олон зүйл дээр бид ингээд дэвшил өөр юм соёл нэвтрүүлэх шаардлага. Энэ хэсэг мөрчлөгийн дараа нь бас одоо бас өөрчлөгдөх бахал гэж найдаж харж байгаа. Энийг үргэлжлүүлээд аваад явах цаашаа залуучууд нь бас өөрсдөө хөгжсөн байх хэрэгтэй. Тэрнээс биш хин нэгний одоо даргын дор ч юм уу хин нэг нь танилын хүрээгээ ч юм уу ингээд явж байгаа. Тэгээ бидний амьдралыг шийддэг ингээд ус болчмоор бол байгаа юм. Тэгээ тэр өөрчлөлт залуучуудын нэг бол залбаа та бит хоёр бол өөрсдөө шүү дээ. Тий. Тэгвэл нэгж л одоо тий. Зайлшгүй шүү дээ. Тий. Тэгээ бидний үе бас ирээд байгаа юм болов уу гэж би бас бодоод байдгийн. Тэгээ ер нь найз нь бол одоо утгахгүй тун утгахгүй Монголдо очиод суурь амьдрын. А тэгэл одоо яагаад энийг асуусан бэ гэхээр өөрөө нэг очиж амьдрах гэж байгаа учраас чамаас яг бодит байдлыг л сонсох гэж асуусан. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэх юм бол яг бол энд бол одоо ингээд нийгмийн даатгалч гэдэг юм уу, эсвэл одоо татуурч гэдэг юм уу, энийг ингээд төлөөл зүгээр ажиллаа хийгээд мөрөөр ингээд ажиллаа хийгээд явж байхад бол их сайхан амьдрах болцоотой нийгэм бол бүрдсэн байна. Их хангалуун сайхан амьдрах та өөрөө л одоо тий татуура төлөөл. А тэгэл өөрийнхөө эрүүл мэнд бүх юм ингээл тэрэнд нь ингээл багтаал ингээл бүгдийг ингээл нийгмийн зохицуулчих. А манай Монголд харин одоохондоо бас тэгж яг үнэндээ 100% чадахгүй байгаа юм болоо гэж би хараад идэх байхгүй. Өнөөдөр би зүгээр нэг ажилд ороод нийгмийн даатгал юм уу эсвэл татуура төлөө явж хахад өнөөдөр би өвдлөө гэхэд улс маань намайг топ гээл эдгэрчдэг те. За би өнөөдөр машингу яалаа хийлээ гэхэд топ гээл намайг ингээл те. Тэгээ үрийн дарамтанд оруулахгүйхан шиг ингээд нэг амьдруулад ингээд залуучуудыг ингэждэг болов гэд. Ийм байж чаддгүй учраас л хүмүүс бизнес хийгээд идэх юм болов гэж би тэгж боддог байхгүй. Одоо бизнесийн санаанууд хэрэглэх хэрэгцүүл дээ. Тэгээ би энэ дээр бас нэг энэ өмнөх ярьсан зүйлүүдийн нэг базаад хэлж байна. Нэгд бол олон хүмүүс төр болохгүй учраас юм уу? Энэ систем одоо энэ зохион байгуулалт энэ бүх юм болохгүй учраас бид ингэж амьдраад юм гэж нэг үзэж байгаа хэсэг бол. Тийм. Тэгээд тэрэнд ялгархаад байж байгаа юмс ч байна. Аа. За, өөр нэг хэсэг нь юу гэж үзэж байна гэхээр үгүй ээ, энэ бол яг болохгүй юм их байгаа. Гэтэл энэ бол одоо цаараад 20 их жил болж байна. Олон зүйл докторгүй, өөрийн докторгүй байдал байна. Хэсэг идэвхтэй яг энэ дунд болж бүтээд явж байгаа мондөг залуучууд байгаа. За, энэ залуучууд түнд яаж яваад байгаа юм бэ? Асан ижилхэн гэж явж байгаа гэдэг зүйл ярьж. Тэгэхээр бас энэ бүхэн болохгүй нэгэд шантрах биш. Гарц гаргалгыг хайж болох ёстой л доо. Тэгээд мэдээч хэрэг сэргэлэн залуучууд байна. Өндөр боловсролтой залуучууд байна. За, эдгээр чинь нөгөө янз бүрийн арга олоод явчихна. Голныхаа нөө урчиргу улаан
гадаад улсад хилийн чандад амьдарсан хүмүүс ирэхээрээ нөгөө Монгол зан харилцаа, соёлын тал дээр, харилцаан дээр одоо нэгэн ялгаатай байдал гараад эндээсээ болоод магадгүй одоо ойлголцдог ч юм тийм ээ. Зарим ажил асуудал үүсэж байгаа юм л да. Жишээлбэл би ингээд компанид ажиллаад одоо дандаа гадна боловсрол эзэмшсэн залуучуудтай хамтарч нийлж ингээд нэг компанид ажиллаж байхад болоод одоо тодорхой хэмжээнд март хэвлэл юм уу тийм пластик хэвлэл, за тэгээд нөгөө дээд гэрэл хэвлэлийн компанитай уулзаад гэрээ байгуулалт ажил явуулангууд нөхдүүд бол ингээд заавал араас уцуулаад дандаа л хоцроогоо эсвэл нөгөө ярьсан юмнаасаа буцаал ингээд айгүй зовлонтой. А тэгэнгүүт а тэгээд дээрэс нь ингээд бид байнга уцуулаад одоо нөгөө гадаад ажилд амьдарч ирсэн залуучууд ч юм болохоор яг гадныхаа жишгээр байнга уцаар болоод яг нарийн тодорхой юм яриад за ингэмэр үн гэдэг юм жижиг шимплүүр ажлын бүтэнгээ ярангуй тэр одоо наваа дөрөнгөөр гомг уурлаад эхэлчихэв. Тэр танаар ямар ядаргаатай юм бэ? Байнга уцаарч тэгээд тэр чи хийгэл өгч штеп уурлаад чи юм байна. Ингээд нөгөө нэг юм наацх хацууд өсч байгаа байхгүй юу? Аа бас 2015 он гэхэд Лондон банкны чиглэлээр суралцаад ирсэн хүн ингээд 2 жил ажилгүй байчих гэж байгаа байхгүй юу? Хүссэн цалингийг өгөхгүй байна. А дээрэс миний сурсан мэрэгчлэр ажил олдохгүй байна. Эсвэл тэр газар таалагдахгүйсэн. Тэ? Зарим газар ингээд зорьсон газар орё гэхэлээр надаас тэдэн сайдыг бүрдэн гэсэн гэж юм ингээд асуудал үүсэж байна. Тэгэхээр бидэнд бол олон бэрхшээл байгаа. Гэхдээ тэр бэрхшээлийг давж туулаа. Тэр бэрхшээлийг байхгүй болох юм бол аль болох бага болох юм бол биднээс л өөрсдөө оролдохгүй бол хэцүү. Одоо хилийн чандаас ингээд сайхан сайхан пост юм уу бичээл гой гой шүүмжил бичээл ингээд байж байгаа юмс байна л да. Их гой. Тийм мундаг бодлоо тэндээс сайн байгаа нь үнэн. Гэхдээ тэрийг Монголд яаж нэвтрүүлэхгүй гэхээр энд байгаа хүмүүс магад энд ирж тодорхой хэмжээнд ажиллаж ийж одоо нийг ингэж хийх юм гэдэг асуудал ярьж болох байх. Аа. Би өөртөө тэгэл бод. Тий, наадах чил ёстой зөв шүү, тий. Тэгээд нэг зүйл аа. Дараачийн миний нэг бодоод идэх зүйлний үг гэхэлэр аа, гадаадад боловсрол эзэмшнэ гэдэг маань бол гадаадын соёлыг бол соёлын одоо соёлд эзлэгдэх биш, харин миний бодлоор бол нөгөө ялгааг нь юу сан олж харах гэсэн юм шиг. Монголчууд одоо өрн дөрний ялгаа гэдэг шиг монголчууд болоод ч хэрвэл англичууд хоёрын хооронд боёо бусад улс орнуудын хооронд залуучууд нь ямар ялгаатай бид ямар ялгаатай а тэрнээс юу бид авч болох юм одоо нэг юм ялгарлал мэдэж олж юугаар ялгаатай юугаараа биднээс илүү гарч болох юм гэдэг одоо тэдэнтэй ижилхэн асуудал одоо юу гэдэг өөр улс орнууд дрон хийгээд сурчлаа шүү дээ дрон хийгээд заагаал те болуулаад тийм ирэг хэрэглийн нэвтрүүлэг. А тэгэнгүүт бид яг уу дроныг хөгжүүлэлтийг гэж бодъё л ба. Гэтэл тэр чинь тэгэл хэрэггүй шүү дээ. Энэ бол биднес одоо нэгэнт одоо салбартаа өөр улс орнууд тэргүүлээ тэр дрон гэдэг юм чинь илүү сайн хийгээд ахад бид энэ одоо тэрлүү ороод зах зээл нь ингээд аль хэдийн ижлэгдсэн байхад бид одоо ороод бас амжилт олохгүй л бас хэцүү. А тэгэхээр бид одоо өөр юу хийж чадах вэ гэдэг асуудал. Бид энэ хүмүүст бид юу өгвөл тэднээ сонцгой болгоод сонцгой гэж хүлээж аваад яаж хөдөлгөж авах юм бэ? А бид яаж сэтгэвэл энэ хүмүүс биднийг ойлгох юм гэдэг ч юм. Гэхдээ наад захын нэг яг тийм зүйлүүдийг ойлгож суралцах хэрэгтэй юм шиг байна л да. Яг хав нэг жишээ хэрвээ тэндээ амьдрах гэж байгаа бол тэдхийн ха бас одоо тийм усын уул усын дагаад гэж амьдардаг ш. Тийм. Тэгээд тэр соёлоо сураад тэр соёлоор амьдраад явдаг. Гэхдээ миний бодож байгаа юм бол тэндээс сураад ирж байгаа залуучууд маань тэнд байгаа зүйлийг яаж нөлөөшүүлэх үү гэдэг. Тэр биднээс ялгаа юу вэ гэдгийг айгуусаа ойлгохгүй. Ирэнгүүтэл гадныхан юм гоё байна, манах мяа байна гэдгийг л зөвхөн ярьдаг. Бид юугаараа ялгаатай, юугаараа онцлогийн гэдгийг айгуусаа ойлгож тэр их нэг юм судалгаатай, үндэслэлтэй тий ингээд судлаж, ойлгож авах хэрэгтэй гэж би хувьдаа ойлгоод байна. Одоо би жишээлбэл гадагшаа сурахаар явлаа гэхэд бол за энэ нь бол манайхаас өөр юм байна. За эднийх бол ийм гэж яддаг юм байна. Тэгвэл энийг
энийг одоо яаж нэвтрүүлж болох уу гэдэг асуултыг бодно шүү. За тэгээд магадгүй тэрийг нэвтрүүлэхдээ яаж мөнгө олж болох уу? А тэрнээс биш энд байгаа эзэмсэн боловсролыг энд ирээд шууд наах юм бол угс ажиллахгүй гэдгийг үүдэл мэдчихэж шүү. За за ингээд бас чихтэйри ярих цаг дууссан байна. За тэгээд бас өнөөдөр жолбогийн хэлсэн нэг сайхан үгээр бүр айгүйх таалах зүгээр дуусхийг бодож байна. Тэгээд гадаадад боловсрол эзэмсэн тэр залуучууд өөрийн биеэр хурж ирж Монголдөө үлгэрлж байж ийм байдгийн байна гэдгийг өөрийн биеэр харуулж ийж бид нар одоо тэр байдлыг засаж чадна. Тэрнээс биш яг тэр гадаадад байгаа яг тэр локейшн дээрээсээ гой гой пост бичээд Монголд ихгүй байх тий. Энд тийм байна, энд ийм байна гэж бичгээсээ илүү тэр бол танд хүсэж байгаа өөрчлөлтийг чи авчрахгүй. Та өөрөө очиж ийж л тэрийг үлгэрлээд а тэгээд бас нэг Монгол гой болохоор очино гэдэг нэг муухай үгээ битгий хэлээч. Тэр чинь нэг хоол болохоор л эдэн тэрнээс би идэхгүй гэсэн чи үсээд байгаа юм те яг адилхан сонсогддог. Тэгэхээр одоо манай Монголд одоо яг тэр боловсрол эзэмсэн тэр залуучууд айгүй хэрэгтэй. Тэгээ манай жолбоогийн хийснээр яг өөрсдөө яаж нутагшуулах уу гэдэг айгүй сайн бодцоод очих хэрэгтэй шүү гэдгийг хэлмээр. За, санал нэгдэж байгаа юм шүү дээ, тий? Жолбоо. Тий. Санал нэг байна. За, зөнгөд орсон баярлалаа. Тэгээд ажлын өндөр амжилт хүсье. Тэгэд Монголд очихоор хоёлаа яг бичлээд нэг сайхан уулзсанаа. Яста амдаарэ гэдэг хэлээд үү, тий. Тэгвэл онлайнаар л баах ярьлаа шүү дээ хоёлаа. Тэгээ нүүр нүрэ харж хадаа уулзцохоо. Тий. Тэгээ танилцгад таатай байлаа. Тун сайхан ярилцлахуудыг хоёлаа хийлээ. Тэгээ хоёлаа бас нэг Оскар усны дараа дахиад нэг Оскарын талаар бас нэг гоё подкаст хийнэ гэж бодоод байна. Тий, болно. Боломжтой. Аха. За тий. За баяр тах. За. За баяр тах. За.